Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулж буй Монголын түүх цоврал нэвтрүүлэг эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэг эх орны дайны дараах монголчууд. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож буй зочдоо танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан, Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн академич Болдбаатар. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн орчин үеийн бүс нутгийн судалгааны салбарын тэргүүлэх эрдэм шинжилгээний ажилтан, доктор профессор Консулт Улам. Монгол Улсын шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга доктор төр далайнаар хүрэлцэж ирсэн байна. Та бүхэнд энэ өдрийн амгалан айлтгая. Тэгэхээр 20 дугаар зууны Монголын түүхийн бас нэг томоохон хэсэг бол энэ эх орны дайны дараах Монголын ертөнцөө. Ялангуяа монголчууд одоо шин нийгэмд хөл тавьж одоо олон саад бэрхшээлийг даван туулж тусгаар тогтнолоо дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөж баталгаажуулсны дараах Монголын ертөнцийн асуудал бол ихээхэн чухал байдаг. Ингээд ер нь энэ 1945 оноос 1960 он хүртэлх энэ 20 жилийн Монголын түүхийн одоо чухал эдрээтэй чухал одоо томоохон үйл явдал болсон үйл явцын талаар түүхийн судалгаанд ямар чухал судалгаанууд хийгдэж байна, шинэ ямар материал судалгаанууд гарч байна. Энэ тухай бас хэмжиж ярих уу. 1945 Дэлхийн II дугаар дайны дараах Монголын түүхийн асуудал бол харьцангуй бага судлагдсан гэж хэлж болно. Хүмүүсийн санаанд бол арай ойр байгаа учраас хүмүүс бол нэлээд судалсан мэддэг байх гэж боддог. Гэтэл энэ чиглэлээр бол харин судалгаа их бага, ялангуяа түүхийн судалгаа бага. Энэ үед яг энэ үеийн улс төрийн түүхээр доктор профессор Даштава бидний бичсэн ном бий. Миний шавнар Баттөмөр доктор хамгаалсан энэ чиглэлээр за мөн энэ үеийн төрийн асуудлаар бол бас миний шавнар Чунтын Болдбаатар Мишгагийн Жевзэн сүрнээр бол төрийн асуудлаар бас диссертац бичсэн. Зүгээр эдийн засгийн талын судалгаа бол эдийн засагчид нэлээд хийсэн. Сүүлийн үед манай түүхчид энэ чиглэл рүү орж байна. Тухайлбал энэ доктор профессор Консулт Улам бол энэ үеийн хатар газар эзэмсэн үйл явцын талаар. За мөн хоршоолох хөдөлгөөний асуудлаар манай доктор төр далай гэдэг диссертац бичсэн. Мөн нэгэн сэдв зохиол бичсэн ийм чиглэлийн судалгаанууд бол гарч байна. Гэхдээ ерөөсө бүхэлд нь Монголын түүхийн шинжлэх ухааны үүднээс дайны дараах 1950-60 он бүр 80 он хүртэлх судалгаа бол ер нь төдийлөн нарийн авч үзээгүй энэ талбар руу манай түүхч судлаачид бага орсон ийм тал бол байгаа юм. Гэхдээ бид энэ үеэр манай доктор профессор Консулт Улмын тэргүүлсэн нэг төсөл энэ чиглэлээр судалгаа хийж эхэлж байна. 23 жилд бол энэ түүхийн ухааны үүднээс авч үзсэн нэгэн сэдв зохиол гарах болно. Ер нь энэ чиглэлээр манай залуу судлаачид энэ лөө гол анхаарлаа тавих шаардлага тулгарч байгаа гэдгийг хэлэх байна. Тэгэхээр 1940 он хүртэл бол ялангуяа 45-40 он хүртэлх бол 1911 оноос эхлээд энэ үе бол тусгаар тогтнолын төлөв гол цаг үе.
Яг тэгэхээр Монгол улсын бүрэн бүтэн байдлыг баталгаажуулах, Монгол улс одоо хөрс зэрэгэлдэх улс орнуудаар хүлээн зөвшөөрүүлэх гол малгай нь бол тусгаар тогтнолын асуудал. Бас хоёрдугаарт шинэ үзэл баримтлал, улс төрийн одоо цоо шин тогтолцоо бас бий болж төлөвшөж байсан ийм цаг үе. Харин 40 онд бол улс төрийн хүрээндч тэр цоо шин нэг залуучуудын үе бий болж эхэлсэн. Энэ шинэ үндсэн хууль батлагдсан байх. Дээрээс нь монголчууд одоо бас улс орны одоо хөгжлийн олон салбарт шин чигийг бол бий болгож эхэлсэн тийм ээ. Энэ улс төрийн одоо нөхцөл байдал, хөрс тэр үеийн одоо төр засгаас явуулсан реформын одоо бодлогын гол үндэсний тухай бас үндэслийн тухай бас тодруулж өгөө. За 1945 оны Яалтын баг хурлаас хойш бол өөрөөр хэлбэл 3 гүрэн бүгд найрамдах Монгол Ард улсын статусгүй хүлээн зөвшөөрснөөс хойш Монголыг бол дэлхийн дахинд хүлээн зөвшөөрөх үйл явц одоо эхэлсэн гэж одоо хэлж болно. Ялангуяа 1950-аад онд бол дэлхийн социалист систем бий болсон. Социалист системийн орнууд бол Монголыг одоо хүлээн зөвшөөрсөн. Тэрнээс гадна Аз Африкийн шинэ залуу орнуудад Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрч, монголч тэдгээр орнуудын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн. Мөн олон улсын одоо нэгдсэн үндэсний байгууллагт элсэх ажлыг энэ үеэс одоо манай шууд одоо өргөдөл өгч энэ талаар одоо нэлээд шаргуу одоо үйл ажиллагаа явуулсан. За гэвч тодорхой шалтгаанаас болж бүр 1961 он хүрч яж нэгдсэн үндэсний байгууллагт элсэн. Гэхдээ 1950-аад онд бол хэд хэдэн олон улсын байгууллага, дэлхийн залуучууд оюутны байгууллагууд одоо элсэн орсон. Ер нь олон улсын үйл ажиллагаанд идэвхтэй оролцож эхэлсэн ийм үе. За энэ үед 1952 онд бол маршал чой улсын нас орсон. Жавсангийн шарилын өмнө манай их орны дуг намрын бүхэлээ. Мен 1953 онд бол Иосиф Виссарионович Сталин нас орсон. Ни днем, ни ночью не замирает мерное, как накат морских волн, движение на улицах, примыкающих дом. За энэ хоёр хүнийг бол мэдж байгаа. Маршал чой улсын бол Монгол дахин шүтж байсан. Сталиныг бол одоо коммунист хөдөлгөөний хэмжээнд бол дахин шүтж байсан. Ийм учраас энэ хоёр хүнийг нас орсны дараа одоо олон улсын уур амьсгал, ялангуяа манай орны улс төрийн уур амьсгалд бол шинэ нөхцөл байдал одоо бий болсон. Өөрөөр хэлбэл нэг хүнийг дахин шүтэх байсан үйл явцыг одоо шүүмжилттэй хандж эхэлсэн. Нэг хүний дарангуйллыг биш хамтын удирдлагыг эрхэмлж эхэлсэн. Ингээ 1953 онд Монгол Ардын хувьсгалт намын дэвхраа хамтын удирдлагыг бэхжүүлэх тухай анх одоо тогтоол гаргасан. 1954 оны 11-р сард Монгол Ардын хувьсгалт намын 12 дугаарыг хурлаа. Өөрийн хоорны маргаашийн сайн сайхан социалист ирээдүйн сайн сайхныг итгэлтэйгээр харж байна. Манай ард түмэн өөрийнхөө дотны хайрт намын шалгарсан удирдлагын дор хүчрэх зөвлөлт холбоот улсын ах дүүгийн улам өсч байгаа агуу их тусламжийн тайгаар Монгол Ардын хувьсгалт намын 12 дугаар их хурлаас тавьсан их төлөвлөсөн их ажлын их программыг нэртэртэй биелүүлэх нь ямар ч хэрэгэлтэйгүй юм аа. Их хурлаас төвшүүлсэн зорилт нь хөдөө аж ахуйн социалист секторыг цаашлбагчуулах, газар тариалан хөгжүүлэх, малын товарлог чанарыг дээшлүүлэх, аж үйлдвэрийн төлөв шилжин хүчний баазыг өргөдөх, социалист системийн орнуудын хооронд хөдөлмөрийн олон улсын хувьд тогтож байгаа нөхцөлд улс ардын аж ахуйд чухал хэрэгцээтэй бөгөөд түүх эдийн баазтай үйлдвэрийн салбарыг хөгжүүлэх явдал байлаа.
намын их хурл улс ордын аж ахуйн соёлыг хөгжүүлэх 2 дугаар 5 жилийн төлөвлөгөөний өдөр төмжийг баталсан юм. За 1954 онд одоо манай улс бол социализм дэлгэрэнгүй байгуулах шатанд бол орсон. Бид бол 40 онд социализмд орсон юм шиг ярьдаг. Энэ бол худлаа юм. Энэ үед бэлтгэлийг хангаж яасан. Жинхэнэ социализмыг тунх гэлсэн үе бол 1954 онд хурлдсан намын 12 дугаар их хурл. Энд бас тодорхой түүхэн нөхцөл байсан л да. Ягаад гэвэл энд чинь бэлтгэж яасан. Онлын хувьд бэлтгэж яасан гэж болно. За энэ капитализмаас социализм шилжих тухай бол философи ухааны дэд эрдэмтний зэргийг бол дармын төмөр очиргоо хамгаалсан байсан. За ардын аж ахуйныг оршуулах асуудал, газрын харилцааны асуудал зэргээр бол одоо нэмийн жигүүрлугаа бол эрдмийн зэрэг хамгаалсан. Тэгээ аж үйлдвэрийн хөгжлийн асуудлаар одоо тэр үед одоо эдийн засгийн ухааны дэд эрдэмтнийг бол тусан цэрэнгийн цэндугаа хамгаалсан. Эдгээр хүмүүс бол нэг ясандаа Монгол орн социализмд одоо шилжин орох онлын бэлтгэл нөхцөлийг хангах юм чиг чугмыг бол тодорхойлж өгсөн. Энэ үндсэн дээр одоо 1954 онд намын 12 дугаар их хурл социализмыг дэлгэрэнгүй байгуулах гэдэг асуудлыг одоо авч тавьсан юм а. Энэтэй холбоотой одоо хамгийн гол энэ үеийн чинь гол асуудал бол хөдөө аж ахуйг социалистээс хороо өөрчлөх, ардын хувийн аж ахуйныг оршуулах явдал байсан. Мал аж ахуйн нэгдлүүд аж ахуйн хэрэгтэй зүйлүүдийг өөрсдөө үйлдвэрлэн гаргасаар байна. Нэгдэл өөрийн дэлгүүртэй, өөрийн сургуультай боллоо. За Пунсал улам доктороос асуух зүйл бол ер нь энэ саяны Балдбаатар багшийн хэлдэг хоршоолох хөдөлгөөн, энэ атар газрыг эзэмших, энэ бүх үйл явцын өмнөх одоо суур тийм ээ нөхцөл байдлын тухай бас ярилж өгөө. Тэгэхээр Монголын 20 дугаар зууны түүхэнд одоо энэ хүмүүсийн ихэнх нь мэддэг нь бол социализмын 70 жил гэж яриад байдаг. Адил социализм гэдгийг ярих юм бол яг үнэхээр тооны машин бариад тоолох юм бол 29 жил байна. Саяны 1954 онд хурлдсан намын 12 дугаар хурлаас тоолохоор. Тэгэхээр 54 онд хурлдсан намын 12 дугаар дэлгэрэнгүй социализмыг байгуулна гэдэг. Монголд чинь улс ардын аж ахуй соёлыг хөгжүүлэх анх дахь 5 жилийн төлөвлөгөө 1948-аас 53 он, 53-аас 57 улс ардын аж ахуй хөгжүүлэх төлөвлөгөө 5 жилээр явж штэ. Гэтэл энэ эхний 1-р 5 жил, 2-р 5 жилийн төлөвлөгөө яваад зогсож байгаа байхгүй юу? 3 жилийн төлөвлөгөө энэ дундуур орж ирж байгаа юм. За 3 жилийн төлөвлөгөө яагаад орж ирж байгаа юм гэхээр зэрэг нөгөө гадаад олон улсын байдал нөхцөлийг ярих юм бол 1957 онд Зөвлөлт толгойд улсын коммунист намын 21-р хурал хуралдаад мөн тэр хурал хуралдсны дараагаар 1957 онд 11-р сард Москвад коммунист ажилчдын намуудын зөвлөгөөн болд энэ 60 орны. За тэр зөвлөгөөн дээр яадны хэр зэрэг одоо социалист систем лагер бүрэлдлээ. Энийг хөл дээр нь зогсооё. Улс орнуудыг хөгжүүлье. Бүх одоо энэ социалист системийн нэгдэн орсон 12 орн социализмд хамтаараа орж болох юм байна гэсэн тэр лозон гарч ирж байгаа. Өөрөөр гадаад нөхцөлдөө Монгол социализм байгуулах тэр үндсэн суур тавигдчихж байгаа. Дэлхийн нийтийн хэмжээнд гаднаасаа тэр нөлөөлж байгаа байхгүй юу? Хоёр лагер. Дотоодосоо болоод ирэхтэйгээ зэрэг сая болдоо багш ярьдаг, сая одоо өөрийн чи ярьдгаар энэ манад энэ одоо атар газар эзэмших хөдөлгөөн, нэгдэлжих хөдөлгөөн, шинжлэх ухааны хүрээлэн байгуулах, соёлын довтлох энэ бүгд чинь зөвхөн ураа хашгираад нэг нам нэг өдөр суугаад шийдвэр гаргаад хийж байгаа зүйл биш. Энэ урд нь дандаа түүхэн нөхцөл байдалтай явж ирснийг сая болдоо багш одоо тэр онлын арга зүй асуудлуудыг ярьж байна тийм. Энэ бол бүр тэгж тавигдаж ирсэн. Тухайлбал тэр 3 жилийн төлөвөг яагаад оруулж ирж байгаа юм гэхээр зэрэг тэр Монгол оронд
Монгол оронд социализм байгуулахын тулд үндэс суурийг бий болох хэрэгтэй болж байгаа байхгүй. Үндэс нь юу юм бэ гэхээр өмчийн харилцааг нь өөрчлөх байгаа. Энэ 3 жилийн дотор нөгөө ардуудын өмчийг улсын болох хэрэгтэй байдаг. Нөгөө бүх нийтийн газрыг улсын болох хэрэгтэй байдаг. Тэгсний дараагаар тэр 3 жилийн төлөвөнд үндсэн суурь болгосныхын дараагаар 1959 оноос одоо нэгдэлжүүлэх хөдөлгөөний яасан гэж тэмдэглэж байгаа. Тэгээ атар газараа эхлүүлж байгаа. Соёлын довтлогооныг эхлүүлж байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн тавьсны дараагаар сая тэр хөтөлбөр програмууд чинь бүгд тийм нэгдсэн хөтөлбөртэй орж ирж ээж Монгол орон даяар хэрэгжиж байгаа. Өөрөөр хэлбэл одоогийн төр засгаас явуулж байгаа ямар ч бодлого, томоохон үйл явдлууд бол гинтийн шийдлүүд олон тохиолдож байна тий. Тэгэхээр нөгөө олон зүйлтэйгээ нийгмийн салбаруудтайгаа уялдахгүй. Тэгвэл тэр үед Монголын хэдийгээр социалист үзэл санааны хүрээнд ч гэсэн салангад биш. Хөрс суурь нь бодлоготой, цогц ингэж одоо бий болсон гэсэн санааг хэлж байна тийм ээ. За энэ үеийн одоо гол нэг асуудал нь нэгдэлч хөдөлгөөн. Нэгдэлч хөдөлгөөний цааталд бол юу харагддаг вэ гэхээр өмчийн асуудал. Хүмүүсийн олон мянган жилийн турш одоо эрхэлж ирсэн аж ахуйн систем одоо цоо шинээр одоо хамтын энэ зарчим руу шилжиж байгаа. Улс ардын аж ахуй өсөж өгчхийн хамт өдөө аж ахуйд шинэ төрлийн салбарууд өргөжж байна. Зүүн хараагийн шувуу өсгөх ферм жилийн жилд өөрийн баялагийг өсгөхөөр байна. Зүүн хараа жаргалантын сангийн аж ахуйн гахаа үржүүлэх фермүүд улс төрийн хорлогоо нэмэгдүүлсээр байна. Малын өвсдөжлийг цаг тухайд нь бэлтгэх нь мал аж ахуйг хөгжүүлэхэд онц ач холбогдолтой юм. Ардын аж ахуйнуудыг өвсдөжлээр хангахын тулд машинаар өвс садах 55 станцтай боллоо. Улсаас чухалчлан арга хэмжээ авсны ачаар өвсдөжлийн 80 дугаар тавиад байгуулах зорилго шийдвэрлэгдэж байна. Манай оронд социалист шинэ амьдралын хэлбэр хөгжихийн зэрэгцээгээр газар тариалангийн ажил амжилттай хөгжиж байна. Энэ жил Төв аймгийн замтын нэгдлийн гишүүд өндөр ургацыг авлаа. Жаргалантын сангийн аж ахуйд тариа хураалт эхэлж алтан шар тариа хөвөлдсөн долгосон өргөн талын дунд өдөө аж ахуйн сүүлийн техник машинуудыг Монгол хүн жолоодож байна. Тэгэхээр энэ нэгдэлч хөдөлгөөний одоо үрдэж нөхцөл, энэ одоо уг суурийн тухай, өмнөх гарсан алдаа онооны асуудлын тухай төрдлөө доктор ярьж хөө. 20 дугаар зууны Монгол улсын нийгмийн эдийн засгийн амьдралд бол гүнзгий өөрчлөлт авсан одоо 4 том үйл явдал байгаа. Тэрний нэг нь бол одоо яхахгүй нэгдэлч хөдөлгөөн юм аа. Тэгэхээр энэ үйл явдал бол 1921 оны үндэсний ард түмний хувьцааллын дараа бол улс нийгмийн өмчийн асуудлыг бол ондын талаас нь бол гаргаж явсан. За ингээд 1929 онд явагдсан одоо хамтралжуулах бодлогын үр дүнд бол энэ хамтын өмчт нийгмийн тухай үзэл санааны талаа нэлийн таагүй үзэгдэл одоо гарч одоо энэний үндсэн дээр ард түмний дунд бол нэлийн таагүй одоо сэтгэл бол яхаар гүйлцсэн. Тэгээ энэ үзэгдэл явсаар бол энэ нэгдэлч хөдөлгөөн одоо явах үед бол ард түмний дунд бол энэ хамтын өмчийн болгоомжлолын асуудал бол маш байсан. Өөрөөр хэлэх юм бол ард нийтийн өмчийг одоо ингэж хүчтөрж одоо ингэж авсан хамтаржуулах бодлогын алдааг давтахгүй байх төрийн одоо бас бодлогыг бол энэ яаргууч хорвсон үе бол нэлээд явуулж ирсэн байдаг. Шийдэн болгоог 1952 онд бол одоо бас төрийн хүртэл бол энэ айдуу бодлого бол үргэлжилсэн байдаг юм аа. Тэгээд энэ болгоомжлол ард түмний дунд ч бол нэлээд байсан. Ард түмэн бол ерөөсөө нэгдэлчих үйл явцыг ингээд харахтаа ерөөсөө 32 оны үйл явдал давтагдах үед л гэсэн л хандгаар бол харж байсан. Өнгөрсөн түүхэн иргэннийг санаж энэ үеийн зүйлүүдийг харцгаая. Манай хамгийн уган нэгдлийн нэг Завхан ангийн Борхын нэгдэл 1935 онд ажил үйлсэн ингэж ил эхэлсэн байна. Эдний нухамсарт эхлэлд хамтарч ажиллахын ашиг тусыг мэдүүлж цаашаа дахих итгэл төрүүлжээ.
намын үнэн үг эднийг ирээдүйдний тгүүлж хажуунаас нь тушин урагшлагт нь урамшуулж байлаа. Хүмүүс бол боддгийг одоо ингээд хамаг малыг нь тууж ирээд л тэгээд л одоо нэгдэлд нийлүүлээл нөгөө хэдэн хүмүүсийн чинь өмч хөрөнгөгүй болгоол тэр энэ хуарангийн социализм шиг одоо ийм зүйл бий болгосон гэсэн ойлголт бол их явсан. Тэгэхээр хүмүүс одоо ялангуяа залуучуудын ойлголтод энэ нэгдэлч хөдөлгөөн гэдэг юу болсон юм бэ? Ямар одоо Монголын нийгэмд үүрэг гүйцэтгсэн юм бэ? Эерэг сөрөг энэ талаас нь бас. Тэгээд анхны нэгдлүүд ер нь хаана байгуулагдчихэ? Ер нь бол 30-аад оны ихэнх үеэр хөдөө нэгдлүүд ингээд гэсэн бүтцүүд одоо бичил нэгдлүүд ингээд байгуулагдахад бол тухайн үеийн нийгмийн уур амьсгал бол ерөнхийдөө энэ нэгдлүүд одоо өсч бэхжээд томоохон улсын аж ахуй болоод хүн амьдралыг сайжруулах их хөтөл бол 30-аад оны үед ерөнхийдөө бол байгаагүй. Ихэнх хүмүүс бол нөгөө хамтралын дурсамжийг санаж ирсэн. За эдгээр ч одоо юу бол баахан хүний хөрөнгийг л дахиад өрн тараа хийх юм дэ гэсэн шинжтэй харж ирсэн. Гэтэл айжмдаа бол анхны нэгдлүүд бол анх байгуулагдахтаа бол үндсэндээ бол хөдөлмөрийн харилцан туслах энгийн нөхөрлөлийн ерөнхийдөө жинтэй хөвс хадах малаа малах юмуд ингээд хөдөлмөрөө нэгтгэсэн болохоос өмчөө нэгтгэхгүй энэ байдалтай явж байгаа. 1945-аас 55 оны 10 жилийн хугацаанд бол энэ хөдөө аж ахуйн нэгдлийн бол хуучин социализмын үеийн эрдэмтэд жагварлагаа тэргүүтээ эдийн засгийн чиглэлээр судалж исэн хүмүүс энийг бол хөдөө аж ахуйн нэгдлийн үе 55 оноос эхэлнэ гэдэг. Тэгэхэд бол үндсэндээ 45-аас 55 оны хооронд бол хөдөө аж ахуйн нэгдлийн гишүүдийн хувьд 3.5%, аж ахуйн хувьд бол 35% томорсон байдаг. Тэгэхээр энэ бол тухайн үедээ бол дахин нийгэмжил явагдаагүй байсан боловч үндсэндээ энэ бол бас тухайн нэгдлийнх нь одоо тэр суур анлагаар нь авч үзэх юм бол асар их өсөлтийн жилүүд бол байсан. Тэгээд үндсэндээ бол эхний нэгдлүүд бол ерөөсө дугаар өгөөд явцсан байдаг шүү дээ. Багшийн судалгаандаа шүү дээ. 45 48 дугаар нэгдэл гэдэг. Тэгэхээр сүүлдээ энэ чинь 800 орчим нэгдэл гаруй нэгдэл болонгууд аж ахуй зохион байгуулалт нэг номер Завхан аймгийн Алдар хаан сумын нэгдэл. Анхны нэгдэл тийм ээ. Нэгдэл тэнд байгуулдаг. Тэгээд үндсэндээ энэ нэгдлийн давуу тал гэдгийг бол одоо өнөөдөр бол ингээд судалгааны өндрөнгөөс харахад бол энэ хөдөө аж ахуйн нэгдлийн асар том өв бий болсон байсан 1991 онд нэгдэл тарах хүртэл бол. Тэгэхээр энэ нэгдлийн энэ асар их бүтээсэн энэ өвийг бол сүүлийн 20 жил бол үндсэндээ судалгааны хандлагаар бол сайн харж бол судалсан зүйл харьцангуй бага байна. Тэгээд одоо энэ манай активч Болдоотор агшийн нэг 2-3 жилийн өмнө бичсэн томоохон өгүүлэл дээр бол нэгдлийн түүхэн хандлагад үнэлт дүнэлт өгсөн одоо анхны өгүүлэл ерөнхийдөө тэр үед гарлаа 90 оноос хойш гэж харуул. 90 оноос өмнө бол үндсэндээ түүх, эдийн засаг, улс төр гэдэг маш олон зохисаатны зөв чиглэлээр нь нэгдлийн талаар бичсэн 150 орчим эрдэмтдийн судалгаа байдаг. Асар том судалгааны үг байсан. Тэгэхээр залуу үеийн одоо ялангуяа манай өнөөдрийн залуучуудын дунд бол энэ хөдөө аж ахуйн нэгдэлч үйл явцын түүхэн үр дүнгийн талаар бол одоо ингээд ойлголт өгөх шаардлага бол байна. Ялангуяа энэ нэгдлийн тухайн үед бий болгож ирсэн хамтын хөдөлмөр зохион байгуулалт. Тэгээд одоо улсаас хийж ирсэн төлөвлөгөөт ажлууд. Энэ бол 90 онд мал ховжлогдсанаас хойш үндсэндээ бол байхгүй болсон. Тэгэхээр энэ нэгдлийн үеийн дэвшилт талуудыг бол өнөөгийн бас хөдөө аж ахуйн байдал руу бас анхаарах, хандуулах чиглэл рүү одоо л ярьж эхэлж байна. Тэгэхээр сүүлийн 20 жил бол энэ ерөнхийдөө бол орхигдсон байсан. Тэгэхээр энийг бол одоо анхаарах шаардлага бол үндсэндээ. Одоо энэ за яг хөө одоо мэдээж хүмүүс нэгдэлчийг малаа нийлүүлэхгүй. Гэхдээ одоо хамтралын зохион байгуулалтаар өөрийнхөө өмчийг нийлүүлээ, бэлчээрээ зөв зохистой ашиглах. За мөн одоо хамтын хөдөлмөрөөр мал аж ахуйн бүтээгдэхүүнээ боловсруулах, тийм ээ, жижиг үйлдвэрлэлүүдийг хийх. Энэ олон систем бол Монголд одоо яригадаад зүйл бол шин биш. Нэгдлийн үед биднэрт хийсэн туршлага байна. Хамтарч хийсэн ходог усаа зөв зохистой ашиглаж сурах. Тэр олон одоо нэгдлийн үе олон малыг татдаг гар худагт тэр олон нэгдлийн айлууд зохистой малаа услаад байж болсон бол өнөөдөр хүмүүс нэг ганц худаг дээрээс малаа зөв зохистой хөдөлмөрийн хуваарлт хийж чадахгүй байгаа шүү дээ. Тэр олон суралцах бас одоо төр засгийн бодлого тавьж хэрэгжүүлэх юмнууд бол маш олон байгаа гэж харж байгаа. Мэдээж судалгаа шинжилгээ багтаа юмнууд бас байсан баг. Автоматар одоо хүмүүсийг яг энэ дэр нэг юм. Энэ нэгдэлч хөдөлгөөн чинь 1900 нэгдэлч хөдөлгөөнийг ялуулахын өмнө одоо тэр 1954 онд хурлдсан 12 дугаар хурал дээр үндсэнд чигийн заагаад өгсөн тий. За тэгээд 3 жилийн төлөвлөгөөнд нэгдэлч хөдөлгөөнийг аажмаар
нэгдэлжүүлэгдсэн баа шүү дээ. Яг энэ нэгдэлжүүлэх юу гарахын үн 1956 онд хөдөө аж ахуйн нөгөө МАМС-ыг байгуулдаг шүү дээ. Мал аж ахуйн машинт станцыг байгуулдаг байхгүй. Энэ мал аж ахуйн машинт станц чи юу юм хэр зэрэг энэ бол улсын өмч байхгүй. Улсын өмч. Энэ улсын өмч энэ чинь мал аж ахуйн машинт станц, хөдөө аж ахуйн нэгдэл, сангийн аж ахуй, үүс хадгалмарын станц ингээд нэг өөр байгууллагууд байгаад байгаа юм тий. Энэ мал аж ахуйн саяны МАМС машинт станц чинь хөдөө аж ахуйн нэгдэлтэй улс хөдөө аж ахуйн нэгдэл чинь хоршуулсан өмч. Энэ МАМС чинь улсын өмч. Энэ ингэж ажиллаж байгаа байхгүй юу? МАМС хөдөө аж ахуйн нэгдэлтэй гэрээ байгуулад танаа өвсөй чи хадаж өгөө. Танаа тариг чинь тарьж өгөө. Та нар бидний хийсэн хөлсийг хоньныхаа махаар тэрийг өг. Тэрийн та нар тэр хөдөлмөрүүдийг хөлсөөр өг. Өөрөөр хэлбэл эн чинь социализмын үеийн ингэж харахаасаа илүүтэйгээр дотор руу нүнгүйгээд харах юм бол хувийн өмч, улсын өмч хоёр хоорондоо яаж хамтарч ажилладаг тэр түүх хөдөлмөр зохион байгуулалт чи өнөөдөр дахиад дурсаа сууж шүү дээ. Сая захирлын хэлдгээр. Одоо сая нэгдэл хөдөлгөөний өрнөжих үед бол бас ухаан ордсон хөөхд байж. Миний аав 1957 онд одоо Булган аймгийн Бугут сумд одоо Ханжиргал сумын өөрийн туяа нэгдэл гэдгийг байгуулж анхны даргаар одоо манай аав сонгогдож байсан. Би тэгэхэд одоо 6 настай хүүхдээ тэр хурал муралд наавыгаа дагаад очиж байсан. Тэр улсууд дотор бол үнэхээр одоо ихэнх хүмүүс бол ер нь саналаараа одоо нэгдэж байсан шүү. Ихэнх нь одоо сэтгэл дууж байна. Бүгдээрээ нэгдлээ амьдралаа дэвшлүүлээ энэ талаа юм хийжсэн. Бүгдээрээ өстой ирвэх тэрвэхээр чөдөр ногт хийх нь хийгээл одоо иржсэн. Би тэрч байтаа одоо 3 дугаар ангид байхдаа одоо нэгдлийн конторын тойфо зогч байлаа шүү дээ 3 дугаар ангид. Тэгэхээр тэр чинь тэгэхээр ирвэх тэрвэхээр бүгдээрээ зүтгэжсэн. Тэрнээс гинтхэн хүчээр бас айхтар нэгтгэхэд юу яасан биш. А зарим нь бол яг энэ үйл явц бол нэг талаас бол үнэхээр одоо нэг хэсэг нь бол одоо сайн дурын үндсэн дээр. Нөгөө хэсэг нь ухуулга ятгалгын үндсэн дээр. А нэг цөөнх хэсэг нь бол одоо алавдлагын үндсэн дээр явсан ийм үйл явц байсан. Гэтэл одоо бүгдээ налавдлаад л хийцсэн юм шиг яриад байдаг. Гэхдээ бас энэ чинь бол тэр үеийн нэлээд өгзөр хөгшчүүл бол одоо жишээ нь сүүл төр төр нэгдлийг ерөөс нэгдэл гэж хэлэхгүй нэгтгэл гэж ярьдаг байсан шүү дээ. Тэр чинь ерөөс хэлж чадахгүй дээ биш. Ерөөсөө тэр нь ерөнхийдөө дурггүй байсны нэгдгсэн гэдэг утгаар нэгтгэл ингээд бүр ерөөсөө бүр одоо нэгдэл таран нэгтгэл гэж ярьж байсан маань юм тийм өгчүүл байсан. Тэр үеийн нэгдлүүд ч гэсэн Атрын сангийн аж ахуйнууд ч гэсэн сайхан нэртэй тийм ээ. Өөрнөх амьдрал, өөрийн туяа, оч юу гэрэл зам одоо архангаа их тамир байхаа гэрэл зам чинь тий. Олон сайхан лидерүүд гарсан. Тийм ээ. Одоо жишээл авар зэдгවා, лодо хуугаа, чулуунгаа, минжүүргаа гэдэг тэр бас маш том одоо хөдөө аж ахуйн салбарын Монголын том одоо тулгуур салбаруудын менежерүүд гэсэн үг шүү дээ одоогоор бол тийм ээ. Тэр хүмүүсийн одоо явуулж байсан бодлого үйл ажиллагаа чинь нэгдэл гэж нийгэмчилсэн юм уу социалист лагерын системд харахаасаа илүү тухайн үед хүмүүс Монголын төлөө Монголыг одоо босгохын төлөө яаж ажиллаж ирсэн бэ гэдгийг бас харж үнэлж зөв харж явах хэрэгтэй юм шиг байна. Цөөхөн чинэлэг ардын хувьд бол гайгүй байсан. Гэтэл эн чинь үндсэндээ одоо 80% нь бол бүр ядуу байсан юм бол бүр дээш нь амьдралын татаад аваад ирсэн тэр талаас нь одоо бас харах хэрэгтэй юм. Хөдөлмөрийн тэргүүний хүмүүст бүгд наримдах Монгол Ард улсын хөдөлмөрийн баатрал цол олгож явахдаа улсын их хурлын тэргүүлэгчдийн зарлиг 1957 онд гарсан юм. Хөдөө аж ахуйн нэгдлээс төрсэн анхны баатар нь нэгдлийн очир гэж чухам хүн нэгдлэр авгуулan алдарсан энэ хүү харцгын нэгдлийн хончин очир байлаа. Ингэж малчны хөдөлмөр манай үед баатрын гарааны талбай болж бэлчээрээс баатар төрөх боллоо. Тэрнээс тэр хоршоолны өөрийн тэр зам ёсоор хөгжүүлэх тийм юмыг бол манайд бол энэ жаахан биш улсалдаа зүгээр ганцхан энэ хөдөө аж ахуй дээр биш. 1972 онд бол одоо тэр одоо юу яасан шүү дээ. Үйлдвэр хоршоолын системийг нийтийн аж ахуйн систем шилжүүлсэн. Тэр бол яагаадгүй байхад шилжүүлсэн. Нийтийн аж ахуйн систем шилжүүлэх юм хоршоолны хүч бүс социалист орнууд бол их удаан үргэлжилсэн шүү дээ. Тэргээр их юм хийх байсныг бол тэгэл тэр олон артелууд ээжээс юмнууд хурд хүчилсэн ийм завхарлын юм бол гарсан. Бодлого төлөвлөгөөгүй хөрс шороогоос
боломж багтай тийм газруудад тарих ч юм уу. Ер нь бол бас алдаа завхарлууд нэлээд байсан те. Гэхдээ их сонин юм харагддаг. 1940-од оны сүүл 50-од оны ихэнх үе одоо энэ атар газар нэгдэлч хөдөлгөөн хийгдэхийн өмнө маш том судалгаа хийсэн байдаг. Ялангуяа Оросын Монголын комисс бол энд Юнатовга хин одоо баахан хүмүүс бол газар тариалангийн бүр хөдөөж экспедиц ирж байсан. Дээрээс нь мал аж ахуйн шүлжинко, мөлжинко гэдэг ч юм уу олон хүмүүс бол энэ малын экспортын, махны бүтэц зохион байгуул олон юм. Тэгэхээр тодорхой судалгаа шинжилгээний үр дүн бас байсан шүү гэдгийг харах хэрэгтэй. Хийж араас нь энэ ажлууд явагдаж байгаа байхгүй. Скэнтхэн чигээр цахилтаар тийм. Анхны өдрийн төлөвлөгөө 300-аас 500 хувиар биелүүлсэн сахин гутын өдрийн ажилчин Шарав алга. Эсгийлийн өдрийн ажилчин Хамсрын Бонцог Яндан. Хамсрын Мөн одоо Монголын 20 дугаар зууны түүхэнд монголчууд өөрсдөө шинэ нийгмийг бүтээн байгуулах цогц. Одоо тэрийг бол социалист системийн дотор харах. Тэр нийгмийн одоо бүх бүтээн байгуулалтанд хөдөө аж ахуйн энэ олон мянган жилийн турш явж ирсэн салбарын тийм ээ өөр одоо чиг хандлага атар газрыг эзэмших үйл явц бол маш том үүрэгтэй байсан. Атар газар эзэмсэн явдал бол ардын хувьсгал ясантай тэнцвэс дэж дүгнжээс тийм ээ. Тэгэхээр энэ их том үйл явц одоо 4-5 хөрс өрөөнд хэлсэн яг эхэлсэн цаг хугацаа тогтоол шийдвэр ер нь хамгийн анхны атар газар одоо юу эзэмшсэн одоо сангийн аж ахуй юм уу хамгийн анхны сангийн аж ахуйн тухай бас. Тэгэхээр атар газар эзэмших тогтоолыг бол 59 оны 3 сард гаргадаг. 59 оны 3 сард гаргаад Монголд 20 дугаар зуунд бол хоёр удаа атар газар эзэмшсэн байдаг. Эхнийх нь бол 1959, 20 дугаар зууны хоёрдугаар нь 1976 он. За 2 дугаар аян. Тэгэхээр 1959 онд намын төвөрөний 3 дугаар бүх төрлийн тогтоол харахад Монгол атар тариад тарьжсэн газар бол 100 мянга байсан. 100 мянга. 100 мянга дээр нь бол 100 мянга 95% нь бол дандаа үр тариад тарьдаг. Тэгээд тэр 3 дугаар тогтоол дээр яаж харахаар Монголд 300 мянган га атар газрыг шинээр эзэмшье. Тэгээд тэрийг зүйл толгойдсон тусламжтайгаар эзэмшье. Энэ ингэхдээ 4 сангийн аж ахуй шинээр явуулж байгаа. Дархан, зэлтэр, эгүүр, хэрлэн энэ 4 сангийн аж ахуй шинээр байгуулад орхон салингийн савнууд. Савн өөрөөр нь одоо хурмарт болон хойд голомтод хийж байгаа байхгүй. За тэгээд энэ дээр бас нэг хэрэгжүүлсэн нэг бодлого нь юу гэхээр зэрэг атар газар эзэмшиж байгаа энэ 4 сангийн аж ахуй дандаа шин залуучуудыг авчираа. Хуучин бол 1958 онд Монголд 21 сангийн аж ахуй байсан шүү дээ. 21 сангийн аж ахуйг байсан орн биш. 21 сангийн аж ахуй байсан. Тийм өөрөөр 58 онд тэгээд 100 га газар хагалдаг. Гэтэл 59 онд 4 сангийн аж ахуй байгуулахдаа тэр хуучин сангийн аж ахуйдаас хүмүүс хүн татаж авахгүйгээр дан шин залуучуудыг татаж байгаа. Энэ бол бодлого байсан. Ягаад гэвэл хөдөө нөгөө нэг атрын аян байхгүй. 1957 оны түрүүний тэр нэг Москвагийн олон улсын коммунист ажилтны номуудын зөвлөгөөнд дурдаад байгаа чинь зөв хий хоосон дурдаад байгаа зүйл биш. Энэ чинь болохоор нэг ярьж байгаа зүйл нь юу гэхээр нөгөө марксист ленинист намаар өдөрдүүлсэн намаар өдөрдүүлээ тий. Марксист ленинист онлоор зэвсгэлсэн намаар өдөр. Тэр коммунист ном байна, хувьсгалт ном байна ерөөсөө гол биш. Гол нь өдөрж байгаа онлын чиг нь бол ийм онл байна. Хоёрт нь хөдөө аж ахуйн системээр өөрчлөе гэсэн ийм хоёр том зорилго тавьсан байдаг хгүй. Тэр зорилгын хүрээнд Монголд тэр атар газар эзэмших хөдөлгөөн яваад байгаа. Тэр зорилго гадна талдаа тийм зорилготой дотроо үндсэн юутай. Тэгээд тэр залуучуудыг дан шин залуучуудыг нөгөө Улаанбаатар Араажгаар зарлаж байгаа хгүй. Араажгаар зарлахад ерөөсөө 3 хоногт л бүр 100 гаруй залуучууд цуглаад явна гэж ярьж байгаа. Авах гэж байгаа залуу нь бол эхний удаад бол эхний ээлжинд дархны сангийн аж ахуй 30 хүн л явуулах хэрэгтэй байхгүй. Тэгээд 100 хүн ирээд ирэхтэйгээ зэрэг одоо яаж сонгож явах вэ? Нөгөө одоо хүмүүс ярьж байна л да. Тэгэхээр зэрэг энэ ажил дөрвийн кабинет орчуудын газар ухуулаад 3 4 хоног газар ухуулаад нөгөө цагийг харж газар ухуулаад үлдсэн хүмүүсийн авчиад ажлаас цуцаад явцангийн явуулаад тэгээд сонгож авснаа хүртэл ярьдаг байхгүй. Тийм өөр тэр чин залуучууд бүр айгүй орж ирж штэ. 4 сангийн аж ахуй болгонд атрын шаанд датсан анхны газрууд байдаг. Атрын шанг датсан хүмүүс нь дандаа зөвлөлтийн мэргэжилтэнгүүд байж байгаа. Тэгэхээр дөнгөж газар тариалан дээр очоогүй тракторчин юм уу комбайнчны мэргэжил эзэмшээгүй залуучууд Улаанбаатараас хөдөө орон нутгаас ирээд очиж байгаа учраас зөвлөлтийн 300 гаруй мэргэжилтэн ирээд 300 гаруй мэргэжилтэн сангийн аж ахуй болгон дээр 20-20-оор олноор нь
зөвлөлтийн мэрэгчлүүд очиж байгаа байхгүй. Тэр яагаад зөвлөлтийн мэрэгчлэн олноор очиж байгаа юм бэ гэхээр нөгөө юу ч мэдгүй залуучуудыг нөгөө зөвлөлтийн мэрэгчлүүд сургаж байгаа байхгүй. Тэр сангийн аж ахуй болгон дээр трактор компани 3 сарын курс явж байгаа. Тэгээд нөгөө залуучуудаа сургаал сургасан залуучуудад нөгөө өөрсдөө дагуулж яваад шөнө өдөр нь ингэж явдаг, шөнө нь ингэж явдаг, зоон ингэж татсан бүгдийн амьдрал дээр үзүүлж байгаа байхгүй. Тийм учраас нөгөө хүмүүс одоо атрын 60 жил хийх гэж нь одоо улсуу сонсож байгаа телевизээр харж байгаа бах. Одоо би анхны атарчид гэдэг ингээд сууж идэг улсууд. Үнэхээр анхны атарч мөн. Гэхдээ Монголын газар тариалангийн түүхэнд байгаа анхны одоо тариаланч биш. Монгол тариа тарьжсэн тариачин ард түмэн бол айл эртнээсээ зүүн байсаар ирсэн. 58 онд 21 сангийн аж ахуйд байсаар ирсэн. Хамгийн гол нь төр бодлогоор яаж байгаа юм хэрэг зэрэг Монголын тариаланчдыг шин залуугаар ингэж бэхжүүлж байгаа байхгүй юу. Тэгээ энэ атрын аян чинь эзэмших хийх аян бол нэгдүгээрт мэдээж одоо энэ социалист бүтээн байгуулалтыг хийх. Хоёрдугаарт нь бол Монгол улс дотоодын эдийн засгийн хэрэгцээгээ хангах тийм ээ. Урлагийн одоо хамгийн одоо чухал. Гуравдугаарт бол энийг дагаад шинэ нийгмийн давхарга бий болно. Давхарга болно. Хот суурин бий болно. Соёл бий болно. Тэгээ олон үйл явц үүсэн баг. Тэгээ тэр түрүүнд би хэллээ шүү дээ. Тэр энэ социалист бүтээн байгуулалтыг бид нар яриад байгаа юм чинь бүгд холбоотой байхгүй. Ардуудын малын хөвчлөлт давхар малгүй болсон ардууд хаана очтын газар тариалан дээр авчирж байгаа, хаана очтын ажил дөрөд авчирж байгаа, хаана очтын төмөр зам дээр очдөг байхгүй. Тэр чинь бүгдийн зохицоор нь харж шийдвэрлэж байгаа болохоос зөвхөн малын хурааж авчаад нийгэмчилчээд тэр ард түмэнд чи хайчаагүй шүү дээ. Тэр яг тэрнтэй чинь зэрэг тэрнтэй чинь зэрэгцээд атар гэдэг юм шиг компаничилж явуулж байгаа байхгүй. Тэрнтэй чинь гадна бас атрын сурталчилгааг сайн хийв. Тэглгүй хаа сурталчилгаа маш сайн. За сурталчилгаан дээр бас нэг юм зүйл ярмаар. 1958 онд хөдөө аж ахуйн бүх залуу ажилчин зөвлөгөө хийгээд тэр зөвлөгөөн дээр одоо анхны атар чинь Бямц цогтын чэйжин дээр бүгдаанд Монголоор дурсан хөдөлмөрийн баатар цол зүүж гэж байгаа. Өөрөөр хэлбэл тариаланчдаас Монголын түүхэнд анх удаа газар тариа хагалаад авж байгаа хөдөлмөрийн баатар. Гэтэл монголчуудын сэтгэлд юу гэдэг юм хэрэг лохо зөө хэлж байгаа газрыг хамгийн ядуу хүн хагалдаг. Малгүй хүн л одоо тариа тарьж амьдэрдэг гэсэн тийм бодолтой байсан бол одоо харин газар хагалсан хүн хөдөлмөрийн баатар бол болгоод тэр олонд чинь ингээд сурталчлаад нэгдүгээр тавьчихсан. Хоёрт нь зөвлөлтийн атрын тухай кинонуудыг орчуулсан. Одоо нэг Иван Бровкин солдат нэг Иван Бровкин гэж нэг тийм тухайн үед од болсон Иван Бровкин цэрэгт Иван Бровкин атарт кинонуудыг бүгдийг орчуулаад цэрэгт нэг гавьяа байгуулж ирсэн атарт ирэл гавьяа байгуулаад тэр кинонууд чинь монгол хэл дээр орчуулсан нэг залуучууд чинь тэр араа жоор захлаад 300-аар 400-аар цуглаад байна шүү дээ. Тэр атрын тухай асуудал зөвхөн атар хүнс одоо Монгол энэ чинь бол хүнсээ хангачиж байгаа. Үндэсний аюулгүй байдлаа хангачиж байгаа. 20-р зууны Монголд үнэхээр олд амжилт ярих юм бол атрыг ярихгүй байхын аргагүй. Энэ чинь бид нар одоо хүн царай алдахгүй үндсэн бүтэн хүнсээ аваад эрүүл мэнд оршоод эрүүл байвал улс хөгждөг, эрүүл байвал ажиллах хүчинтэй байж байгаа энэ нөхцөл чинь бүрдүүлээд өгчөж байгаа байхгүй. Тийм учраас атрыг тухайн үед бол 21 оны ардын хувьсгалтай бол зөөрлсөн. За сүүлд 2006 онд Монгол улсын ерөнхийлөгч байсан Багвандгаа хүртэл хэлдэг шүү дээ. Үнэхээр 20-р зуунд олсон ололт амжилт байдаг гэж ярих юм бол атрыг заавалжгүй дурдахын зүйтэй гэсэн үгнүүд байдаг. тариалангийн ажил хөгжиж байна. За эдийн засгийн одоо хоёр том явуулсан бодлогын уг суурь бол юм байжээ. Гэтэл энэ 50-аад оны үед нэг том асуудал бий болсон. Улс төрийн системийн асуудал дээр нэлээд одоо өөрчлөлтүүд гарсан. Тийм ээ? Засгийн эрхэнд хэн байх? Залуучууд одоо тэр чин цоошин залуучуудын тойрог бий болж эхэлсэн. Энэ дээр одоо хэн энэ социалист одоо үйл явцыг түргэн хөгжүүлэх хэн авч явах уу гэдэг асуудал гарсан. Энэ улс төрийн үйл явцын тухай эхлээд болдоо. Энэ үед чинь ер нь 1950-аад оны дунд үе хүртэл манай чинь бол төр намын систем үйлчилж байсан байна шүү дээ. Төр намын тогтолцоо. Төр намын тийм ээ. Яагаад тэгж байгаа юм гэхдээ зэрэг энэ үед чинь одоо засгийн газрын тэргүүн бол бүх юм нийтээ нэгдүгээр хүн болж байсан. Тийм учраас одоо маршал Чаулсан бол улс төрийн төвчөөг толгойлж байсан. Намын төвөрөний нэгдүгээр нарийн бичгийн дарга байгаад байгаа мөртөө улс төрийн төвчөөг бол ерөнхий сайд толгойлдог юм байсан. За энэ бол үндсэндээ 1955 он хүртэл үргэлжилсэн. Дараа нь Цэдэн Балдарга бол ерөнхий сайд болсны дараа бас үргэлжилж байсан. Гэтэл 50-аад оны дунд үед бол байдал өөрчлөгдсөн. Ягаад гэвэл нийт социалист орнууд бол нийгмийн удирдлага дотор бол намын төвөрөний нэгдүгээр нарийн бичгийн дарга бол нэгдүгээр дэвшиж гарч ирсэн. Нам дэвшилж. Тий. Гэтэл тэр үед 54 оны
намын 12 дугаар их хурлын дараагаар болсон намын төвөрөний 2 дугаар бүгд хурлаар бол Сэдэнбалдар бол намынхаа ажлыг бол дамбугаа чилжүүлсэн. Дамбугаа намын төвөрөний 1-р нарийн бичгийн даргуулсан. За энэ үеэс тэр олон улс өөрөөр хэлбэл социалист орнууд орж байгаа тэр хандлагыг дамбугаа мэдэрч байсан. Нэлээд зүйлийг бол одоо 1-р нарийн бичгийн даргуул энэ шийдэх тэр тал руу байна гэдгийг бол дамбугаач мэдэрч байсан. Харин энэ үед бол Сэдэнбалгаа бол гэнтхэн одоо энэ байдлыг мэдээд бол одоо эргээд намын төвөрөний 1-р нарийн бичгийн даргаыг өөртөө давхар авах юм бодлого явуулж эхэлсэн. Ингээ 1958 онд хурлдсан намын төвөрөний 2 дугаар бүгд хурлаар яг бүгд хурлаж байгаа явцад дамбугад байдлыг танилцуулаад дамбугаа бол тэр дотор одоо нэлээд нас тогтсон байсан. Бас төдийлөн системтэй боловсруулгүй байсан учраас дамбугаа бол тэрийг зөвшөөрөөд тэгээд намын төвөрөний гишүүдийг бол нэлээд ятгахжээж намын төвөрөний 1-р нарийн бичгийн даргаыг сайд нэрийн зөвлөлийн даргатай хавсрах ийм эрхийг бол Сэдэнбалдарт бол олгосон. Тэгээд дамбугаа өөрөө бол намын төвөрөний 2 дугаар даргуй одоо намын ажил мал аж ахуй эрхлсэн нарийн бичгийн дарга болсон. Өөрөөр хэлбэл Сэдэнбалгаан эрх мэдэлд төр намын эрх мэдэл хамтдаа шилжсэн. Тэгэхээр үндсэндээ бол энэ үеэс бол нам төрийн тогтолцоо өөрчилж байгаа. Төр намын биш, нам төрийн. Нам төрийн тогтолцоо. Энийг бол одоо хүмүүс ерөөсө тэр чигээрэл намын удирдлага 1-р байсан юм шиг бодоод байдаг. Гэтэл энэ чи яг практик амьдрал дээр бол өөр байсан байгаа гэдгийг энд хэлэх хэрэгтэй. За энэ үеэс бол нэг намын хязгааргүй ноёрхол бол тогтож эхэлсэн. Энийг бол зөвлөж бодолсон коммунист намын төвхөрөөс ч одоо үнэнхээр одоо дэмжиж одоо өөгшүүлж яасан гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл монголчууд ерөөсөө Монгол ардын хойсголт намын гишүүд өөрийгөө ерөөсөө коммунист гэж нэрлэдэг байсан шүү дээ. Гэтэл 60 оноос эхлээл одоо зөвлөлт холбоотолсон коммунист намын удирдлагууд бол Монголын коммунистууд гэж тэгээд тэрийн одоо манай одоо сайд нэрийн зөвлөлийн орлогч дарга байсан Дусангуй дараа нь боломж онцгой энэ тэр бол Монголын коммунистууд гэсэн үг хэрэглээд Сэдэнбалдарыг олон улсын коммунист ажилтны хөдөлгөөний нэрт зүтгэлтэн гэж өргөмжлөл ингээл одоо нэрт коммунист гэж тийм ээ. Ийм одоо коммунистчлах процесс одоо нэг эсэндээ бас явагдсан гэж одоо хэлж болох юм. Тэгэхээр энд бас Монгол ардын хойсголт нам Сэдэнбалдар бас энэ асуудалд их хашир хандж байсан байгаа шүү. 66 онд бол намын шинэ программыг одоо батлах үед бол нэлээд олон хүн Улаанбаатар хотын намын хорооны 1-р нарийн бичгийн дарга ажиллаж байсан алтан гэрлугай тэгт залуу байсан алтан гэрлугай тэргүүтэй хүмүүс бол Монгол ардын хойсголт намыг коммунист нам гэж нэрлэхэд санал оруулж байсан шүү дээ. Тэгэхээр Сэдэнбалдар бол тайлбарласан байна. Монгол ардын хойсголт нам гэдэг бол манай намын гишүүд тэдний хөгжлийн явцад байсан энэ онцлогийг одоо нарийн тусгасан ийм одоо нэр томьёо бид бол намаа заавал коммунист гэж нэрлэх албагүй. Монгол ардын хойсголт нам гэдэг энэ нэрээр нь байх нь зүйтэй гэд үлдээж ирсэн. Тэгээд зөвлөлт холбоотолсон коммунист нам гэдэг шиг. Тийм ээ. Тэгэхээр энэ бас манай одоо удирдагчид бол тухайн үед бол бас өөрийн гэсэн сэтгэлгээтэй хандж байсны одоо жишээ юм. Яг хөө Сэдэнбалдарыг бол алдаа оноог ярьдаг. Гэхдээ бас одоо зөвлөлтийн талд бол үнэнхээр одоо зөвлөлтөд аль болохоор тал засаж улс орондоо юм хийхийг одоо оролдож байсан. Энийг үгүйсэхийн арга алга. Гэхдээ бас Монголын удирдагчид бас өөрийн гэсэн бодолтой байсан гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Гэхдээ яг хөө энэ үед бол хэдэн төвөгтэй юм гарсан л да. Жишээ нь нэг хүнийг дахин шитгэх явдлын эсрэг тэмцэл 1956 онд хурлдсан зөвлөлт бодлуулсан коммунист намын 20 дугаар их хурлын дараа л одоо идэвхжсэн. Энэ оролцсон намын төвхөрөний 1-р нарийн бичгийн дарга Дашин дамб сайд нэрийн зөвлөлийн дарга Хэмжээгийн Сэдэнбал нар одоо хурж ирээд аль нь ч гэсэн төлөөлөгчдийн тэргүүн гэж оролцоогүй байдаг шүү дээ. Дамбугай бол яасан гэхдээ зэрэг
одоо урд инерцээр одоо засгийн газрын тэргүүн нэгдүгээр хүн байж хад би тэргүүн болно гэж одоо зүтгэхэд хэцүү байсан. Цэдэн балгаач би одоо нэгэнт коммунист хөдөлгөөний хэмжээнд асуудал тавигдчихэд хад би тэргүүн болно гэж зүтгэхэд хэцүү байсан. Тэгээ очиод хоёулаа бол зүгээр төлөөлөгч гэж очиод ерөөсө коммунист намын хор нэгдүгээр нарийн бичгийн даргын дарга нар цуглахад хоёулаа л орчоод байсан. Засгийн газрын тэргүүнээр цуглахад хоёулаа орчоод байсан байдаг шүү дээ. Хоёр толгойтой орчоод тэгээ хурж ирээд ерөөсө хэн чиг одоо төлөөлөгчдийн тэргүүнгээгүй эндээс улс төрийн төвчөө тогтоол гаргаад 3% явуулахтай төмөр очроо нэг нь явсан шүү дээ. 3% явуулахтай ерөөсө тэр нарыг бол зөвлөлт боловсон коммунист намын 20 дугаар их хурлд оруулах төлөөлөгчөөр одоо томилсгоо гэж тэнийг төлөөлөгчдийн тэргүүн гэхгүй байгаа. Энэ чинь бас нэг тэр нэг төвөгтэй байсныг бол харуулсан ийм л үйл явцыг бол харуулж байгаа юм та. Тэгээд энэ сэхэтний төөрөгдөл гэж одоо энэ үед гарсан 56 онд одоо яг уу ер нь бол эхлээд сэхэтнүүдийн яриа их гарсан. Одоо жишээ нь зөвлөлт холбоот улсад нийлийгэл төмөр очиргоо тэргүүтээ одоо хүмүүс ярьж л байсан байгаа шүү дээ. За энд чинь одоо дүүрсрэнгөө орж байсан. За тэгээ бадарч гээд сайдны зөвлөлийн хэрэглэх газрын дарга байсан бадарчгүй байсан. Гэх мэтээр одоо олон хүн энийг бол дэмжиж байсан. Гэхдээ маршал чойсон Бомцэндуга хоёр бол энийг бол дэмжихгүй байсан байна. Ер нь одоо бид бол тусгаар тогтсон энэ бол сэвэрэл байх хэвээр энд болохгүй юм байхгүй гэдэг одоо хүлээн зөвшөөрөхгүй. Ер нь залуу удирдагчид бол зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд орох тэр юуг бол ерөнхийдөө бол тийм дэмжингүй байсан аяс бол ажиглагддаг. Гэхдээ 56 онд бол нэлээд бие дааж хөгдөх улс орны хөгжлийн талаар их тодорхой санал тавих улс орны хөгжлийн концепцийг одоо нэлээд тодорхой болгох олон саналууд гарч ирсэн. Тэгээ ялангуяа энэ 1956 оны намын төвөрөний 4-р бүт хурлын дараа бол идэвхжүүлдэг. Дамбуга тэнд бол зөвлөлт улсын коммунист намын 20 дугаар их хурл манай намын үйл ажиллагаанд хийх дүгнэлт гэсэн илтгэл тавьсан. Энэ илтгэлдээ бол ер нь одоо нэг хүнийг дахин шүтчихний хор уршгийг бол их нэлээд тод томрон гаргасан байна. Гэтэл яг одоо хэлцүүлэх үед бол нэлээд татаж баг шиг оруулаад тэглээч гэсэн нэлээд дөрвтэй гаргасан. Энэний одоо хор уршгийг арилгах асуудлыг авч тавьсан. За энэ хурал дээр одоо төвөрөний гишүүн лоохот зэрэг хүмүүс бол ер нь намын удирдлагыг хүчтэй шүүмжилсэн. Ер нь улс орны хөгжлийн талаар одоо бид өөрийн гэсэн концепцтэй байх ёстой. Энэ асуудлыг тавьсан. Тэгэхээр энэ зүйлийн дараа бол ер нь сэхэтнүүдийн үгийг сонсъё гэж ярилцаад улс төрийн төвчөө бол нэлээд том ярилцлага сэхэтэн төвлөрсөн газрууд хийсэн. Гэвч сүүлдээ энэ зүгээр та нарт өөрийнхөө сансан бодсныг чөлөөтэй ямар ч чиг одоо асуудал байхгүй гэж яриулчаад сүүлд нь одоо хэлсэн үгээр нь 1956 оны 12 дугаар сард бол намын бодлогот харж өгөөгүй л гарч байгаа тухай намын төвхөрөний тогтоол гарсан. Энэ чинь урд талд зөвлөлт бодсон коммунист намын төвхөрөнд ийм тогтоол гарсан байхгүй. Тэрнийг юу ангууд бас энийг одоо өлгөж яваад тийм тогтоол одоо гаргацсан. Энэ дээр бол хоорондоо их зөрилдөнтэй байсан намын удирдлага. За ер нь энэ үеэс одоо нам засгийн хоёр удирдагчны хооронд бол зөрилдөн гарч эхэлсэн байдаг л да. Цэдэн балгаа дамбуга хоёрын хооронд бол зөрилдөө бас хуучин шинийн гэхээрч зөрилдөөнүүд гарч ирсэн. Тэгээд энэ маань сүүлдээ бол одоо ялангуяа сэхэтний тохирогдлын дараа бол одоо маш ерөөсөө үндэсний гэсэн юм бол нэг одоо нухчин дарах тийм байдал шилжсэн. Тэгээд 57 онд бол доктор Эренчингийн сүүлийн үеийн зохиолууд харш үзэл санааны тухай 1958 онд Төмний газар гэдэг баримтат каноны тухай гэл ингээл тогтоолууд гарч эхэлсэн. Энд бол ерөөсөө үндэсний гэсэн бодлогыг нухчин дарах ийм ажиллагаа энэ үед эхэлсэн. Ийм нэг төвөгтэй үе байгаа юм. Тэгэхээр энэ
хуучин шинийн зөрчил хүчтэй болж исэн ийм л нэг үе байгаа юм. Улс төрийн хувьд бол хамгийн хээдрээтэй төвөгтэй юм үе байсан. Тэгэхээр манай үзэгчид бол бас энэ богино хугацаанд улс төрийн одоо ямар нөхцөл байдал үүсэж байсныг бол ялгаж харах хэрэгтэй. Тийм ээ? Өөрөөр хэлбэл коммунист гэдэг зөвхөн одоо 1921 оноос л 90 он хүртэл бүгдээрээ коммунист байсан юм уу гэдэг энэ асуудлыг байнга тавьдгаа бол ялгаж салах хэрэгтэй. Бүр 60-аад он гарч иж энэ нэр томьёонууд Монголын улс төрийн ихнийг нэрлэх нэр итгэл болж исэн. Сая Болдоодор багш хэллээ. Сэхэдний төөрөгдөл бол зөвлөлт холбоот улсаас гадна хятад бас өрөлсөн тийм ээ. Эрдэмтэн бүхэн үгээ хэлж цэцэг дэлгэр тийм. Эрдэмтэн бүхэн уралдаг гэж тийм. Тэр чинь хятадын коммунистын хэнд хооронд барууны аюул гэлрүүлэх тийм хөдөлгөөн өнгөрсөн байгаа шүү дээ. Тэгээ 56 онд манай намын төлөөлөгчд бол Мао Цзэдунтай Москвад уулзахад бол бүр асуусан байдаг шүү дээ. Энэ бодлогоо үргэлжлүүлэх үү гэж Дамбуга одоо Мао Цзэдунгаас асуусан. Үргэлжлүүлнэ. Цааш ч барууны аюулыг бид энэгээр одоо зогсооно гэж хариулсан байдаг. Тэгээ тэр бас нөлөөлсөн шүү. Тэгэхээр манай эрдэмтэд бол үгээ хэлэхлээр ёстой нөгөө чөлөөтэй энэ дэр болгосон. Тэ одоо том эрдэмтэд Дамдисрангуй ч юм уу Дангасрангуй ер нь олон хүмүүс бол үгээ хэлсэн. Тэр битгий одоо хүннүүгийн төмрийн үйлдвэрээс дор төмрөө шайлуулж чадахгүй байх сквадргаа хэлж Дамдисрангуй гэрээ бүрж чадахгүй байж тийм ээ. Эскигээр гэрээ бүтэн бүрж чадахгүй байж одоо социализм байгуулах тухай ярьж байгаа гэдэг ч юм уу. Тэгээд Дамдисрангуйч бүр сүүлд одоо Сэхэдний төөрөгдлгээд одоо тогтоол гарсны дараа хүртэр хатаа үг хэлж байсан шүү дээ. Та нар Сэхэдний ямыг энэ алга цаасаар таглаж болно. Энэ цоорхой ард түмнийхээ цоорхой гэрээг юугаар таглах гэсэн гэж шууд одоо эсэргүүцэж. Тэгэхээр үнэхээр эрдэмтэд бол тэр үед улс орны хөгжлийн талаар санаа зовж үгээ хэлж ирсэн гэдэг нь бол эндээс харагддаг. Харамсалтай төр засаг эрдэмтдээ мушгиж одоо хэлмэгдүүлэх ийм явц бол бас өрнжсэн. Энэ дээр нэг ярихгүйгээр үлдээж болохгүй нэг хамгийн бас чухал асуудлын нэг бол соёлын давталгон. Ер нь бол яг үнэндээ бол монголчуудын иргэншил соёлд оруулсан одоо реформ гэсэн үг шүү дээ том. Энэ соёлын одоо давталгооны тухай бас Сонсолдлон доктор. Соёлын давталгаан чинь яг л бас л 1959 оны тогтоолоор л гардаг. 59 онд Аттарын аян өрнүүлэх тогтоол гараад соёлын давталгаа өрнүүлэх тогтоол гараад ерөөсө тэр бүх юмнууд чинь үндэс тэр нэг дор нэг цэгд яваад байхгүй. А соёлын давталгаа яагаад явуулж байгаа юм бэ гэхээр зэрэг нэг монголчуудын амьдралын хэв маяг өөрчлөгдөж шүү дээ. Монголчууд талаар нэг тараад байдаг гэсэн бол одоо нөгөө нийгэмчлээд нэгдэл сангийн аж ахуй сөв төөрөн газруудад ингээд тэрээд ирлээ. А соёлын давталгаа явуулах гол үндсэн нөхцөл үе гэхээр саяны нэгдэлч хөдөлгөөн, саяны атар газар, ажил дүржүүлэлт одоо зам тээвэр холбоо хөгжсөнийх байхгүй. Хөгжсөн учраас одоо монголчуудын соёлын давталгаа явуулж байгаа. За соёлын давталгаа яаж байгаа зэрэг тий ерөөсөө энэ чинь албаар дэлхийн биш Монгол улсад 2 жилийн хугацаатай явуулаад хүн болгон ариун цэвэрч бай. Энэ чинь 2 үе шаттай явж байгаа. 1959-с 61, 62-оос 63 он. Ерөнхийд нь бүр ботн 20 дугаар зууны бүхэл түүхээр наваад гэсэн соёлын давталгаа 1959-с 1975 он хүртэл үргэлжилдэг юм. Сүүлд нь тэр 1969 онд Монгол Ардын Хувьсгалт намын төвөрийн улс төрийн товчооны 1969 оны 11 сарын 27-ны өдрийн тогтоол гараад Монгол орон даяар соёлын давталгааныг Ардын Хувьсгалын 50 жилийн ойг өгтөж явуулъя гэдэг ингэж гараад тэгээд 72 онд тэрийг ахиж тэмдэглээд дахиад явуулах нь зүйтэй юм байна гэдэг 75 он хүртэл үргэлжилдэг. Ерөн соёлын давталгаан бол 20 дугаар зуунд бол 1959-с 1975 оны хооронд үргэлжилдэг. Хамгийн хүмүүсийн ярих дуртай ямар үр дүн вэ? Хамгийн хүмүүс ярих дуртай үе нь бол ариун цэвэр сагсан тухай асуудал их ярьдаг. Энэ нь бол хамгийн анхны үе 1959-с 61 он. Энэ ариун цэвэр сахи. Ерөөсөө ариун цэврээ сахи би усан доорыг бие угаа сурыг гэж ярьж байгаа бүр ингээ ярьдаг ойлголтоор. Хоёрт нь тий ахуйд хоёрт нь ерөөсөө нэг бичиг үсэг мэддэг болъё. Одоо хэрвээ чи уншиж чаддаг бол цээж бичиг бичдэг болъё. Цээж бичиж чаддаг бол ном уншия гэх мэтлэнгээр юугаа гуравт нь нийтийн хэв журмыг сахи гэж байгаа. Арх дарс уухай бай, ажилгүй дэмий тэнхээ бай гэсэн ийм лозунгууд тавиад явж байгаа юм. Энэ бол тухайн үед ард түмэн бол хүлээн зөвшөөрсөн. Энэ үйл явц юм. Зарим нэгэн тохиолдолд бол захиргааталтын аргаар хийсэн. Тийм учраас зарим улсуудын захиргааталтын аргаар хийсэн нэг тийм сонин санагддаг юм шиг байгаа. Тэр одоо юу гэдгийг марл зарл, аягны марл нь энэ байна, орны дэвсгэрийн даав нь энэ байна гэд ингээд ярих нь. Тэгээд захиргаатахгүй бол хэвшгүй биш тэр чинь. Хэрэгжүүлж байгаа хэвшүүлэх гэж байгаа атга агуулга бол зөв. Харин хоёр дахь шат нь болохоор шал өөр төвшөнд. Хоёр дахь шат нь монголчууд одоо сая сурчлаа
усанд ордог болчлоо. Ном уншдаг болчлоо. Нийтийн газар, олон нийтийн газар бие зүй авч явдаг болчлоо. Одоо хөдөлмөрчдийн техник боловсролын хүмүүст явж байгаа байхгүй. Өөрөөр Ингээд соён соён гээгэрх тал руугаа явж байгаа байхгүй. Ахуйн соёлоос. Ахуйн соёлоос. Гэтэл 1972-75 онд энэ соёлын давталгаан чи огт өөр бүр мод тари, зүлэгжүүлээ. Одоо юу гэдгийг нийгмийн юмр орж ирж байгаа. Энэ чинь соёлын давталгааны тэр жилүүд бол би яста дунд сургуулийн сурагч байсан. Тэр соёлын давталгаан чи би явж ялээ шүү дээ. Одоо сурагчдыг айлаар явуулаад орны цагаан давууг ингээ үзээд ариун цэвэр муу байвал шууд хуу татчаад угаалгадаг энэ төр. Сурагчдыг явахаар хүмүүс их хичдэг. Сурах хүүхдээс. Пионеруудаас одоо их хичдэг байсан. Тийм юм одоо хийдэг байсан шүү дээ. Тэгээд тэр чинь бол бүр ингэж хүмүүсээ шалгуулдаг байсан шүү дээ. Одоо бол тэрийг бол хүмүүс бол захиргаад жил байна гэж байгаа. Үнэндээ бол зүг байсан шүү. тэгжээж жишээ нь хүмүүс бол орны дэвсгэр цагаан давууг бол эхлээд бол үзүүлэх гээд соёлын давталгааны комисс үзүүлэх гээд үзүүлнгээ хадгалчаад гаргаж яснаа сүүлд нь нөмөрч унтаад байхаар давууг хүнжилчин шал өөр биеинд нэвтэйхэн сүүлдээ эн чинь ерөөсөө эн чинь хэрэгцээ гэдгийг ойлгоод ингээд яваад эхэлж байгаа. Тэгээ ер нь бол соёлын давталгааныг бол би маш чухал юм болсон. Би хөдөөнөөс яг соёлын давталгаанд давталж яхад одоо хөдөөний хөөхтэй байж байгаа аймгийн төв дээр орж ирэхэд юуны одоо аймгийн төвийн гудамжаар нэг 20-20-ийнхээ юм тэрэг төрдсөн. Одоо тэр доржийн алчуур, хар алчуур гэдэг ингээ үзүүлээд ингээ явуулаад тэгээд матер яваад айлдсан гахаа тавина. Одоо тэр чинь тухайн үед их л тохирсон хэлбэрэл байж л дээ. Ер нь тэгээд яс суртахуунаар нь барих. Тэгээ явандаа эн чинь тэгээд яг хэрэгцээ юм байна. Амьдралын гэдгийг ойлгуулахад их чухал зүйл байсан. Нийгэмд бас хүмүүс ёс зүйтэй байж л дээ. Олон энэ хүний өмнө нэр төрийн асуудал байна. Тэгэхээр одоо би энэ соёлын давталгааны одоо судалгаа энэ зүйлүүдийг ингээ хараад байхлаар өнөөдрийн манай нийгэмд харин жинхэнэ хэрэгтэй болсон юм шиг. Тийм ээ? Годомж олон нийтийн газар бие авч явж чадахгүй байна. Тийм ээ? Хүн ахмад заахцхийн асуудал алга байна. Тэгэхээр энийг хүч хэрэглэх нь хаашаа юм? Ер нь бол зохистой хэрэгжилж Монголыг одоо Монголд хэрэгжүүлсэн туршлага байна. Тийм нийгмийг одоо соён гэгэрүүлэх, соёлжуулах, ахуйн одоо соёлтой болгох ийм явц бол хүмүүс одоо энийг янз бүрээр одоо тоглоом шоглоом маягаар ойлгоод байгаа шиг байна. Тэгэхээр энэ чинь тоглоом шоглоом биш, төрөөс явуулсан үр дүн гарсан том бодлого байсан. Тий, үр дүн гарсан. Энэ гадныхын зөвшөөрч байна л да. Одоо Монгол их сургуулийн профессор институт биш чинь анх Монголын одоо соёлын хувьсгалыг судлана гэж ирээд тэгээд над дээр ирээд би үгүй соёлын хувьсгал гэдэг чинь зөндөө юм ярьсан чи соёлын давталгааныг судлаа. Тэгээд мань хүн соёлын давталгааныг баруун аймагуудаар бүр тойрч нарийн өдрөмжтэй явж ирээд тэргээр хамгаалсан. Тэгээд дараа нь бол одоо энэс бол ярьдаг шүү дээ. Гэхдээ ер нь ёстой мундаг юм хийж ястай. Тэгж хийгээг бол ямар байх болсон болоо гэж яддаг. Тэгэхээр үнэнхээр чухал юм байсан. Саяны захирлын ярьсан тэр соёлын давталгаан дээр өнөөдөр хийх ёстой гэж яриад байна тийм. Тэгэхээр өнөөдөр хийх ёстой соёлын давталгаан 20 дугаар зуунд хийсэн соёлын давталгаан хоёрын хоорондын ялгаа байна. 20 дугаар зууны соёлын давталгаа чи ахуй байдлаар хийж байгаа соёлын давталгаан. Өнөөдрийн соёлын давталгаан ахуй байдал нь бүр тис өөр. Машин угаалгын машинтай, эндүүтэй, бүр уурын ямар юм левандатай. Гэтэл ийм байгаа тохиолдолд өнөөдөр соёлын давталгаа хийх гэж бол ухамсарлуул юм. Хүмүүсийн ухамсарл байна. 20 дугаар зууны соёлын давталгаан чинь бол нөгөө гар угаадаг юуг нь бэлдэж өгж байгаа юм. Бүр ингээд төмрийн заводод гар айл болгонд гар угаах одоо ариун цэврийн юуг нь бэлдэж өгөн, зуухыг бэлдэж өгөн, яндангийг бэлдэж өгөн. Өнөөдөр бол тийм ахын шинжтэй юм бол төр хийхгүй. Ерөөсөө ёстой таны саяны хэлдгээр үнэхээр өнөөдөр Монгол соёлын давталгаа ухамсарлуу хийх тэр боловсон хүчин бэлдсэн. Өнөөдөр оюутнууд байна, багш нар байна. Одоо юу гэдэг ахмадууд ч байна. Энэ бол зүгээр хүмүүсийн сэтгэлгээр ухамсаруу хийх л ийм зүйл байгаа. Тэгэхээр бидэнд тийм дуршлага байна. Тийм түүх байна. Бас судалсан судалгаанууд байна. Болцооч байна. Гэж ингэж одоо харж болно. Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс эрхлэн явуулдаг Монголын түүх энэ удаагийн цуврал нэвтрүүлэг маань үүгээр өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг бол 1960-аас 80-аад оны Монголын ертөнцийн тухай асуудлыг бид ярилцах болно.